Ер нь л хэцүү байж тээ. Амьдралаа одоо нэг эргэж гарах цаг нь болчхоод байж та. Би ч одоо авсан мөнгөө яг ялгаахгүй эдэртэйгээ ижлээ. Авсан мөнгөө бүгдийг эмэндээ зараач. Эмчилгээнд өгөөд өөрөө ах мөнгө авахгүй банкнд хүртээ. Энэ төр зас маань жоохон бидний харж үзээч. Цаг нь болчхоод байж тээ. Өнөөдөр эдэг хэд хоолой та бүр чүвэ та хоолой харж. Одоо өртөө хүмүүс нь хүрээ нэхэд байна. Хүлээсгийн зээлийг ийм авсан чи үгүй нэг ийм авахгүй болохгүй суугаал жийж ирсэн. Би нэг 500 540-ыг авдаг. Тэрийг хэдэнд нь зээлэнд нь хэдийг нь амьдралдаа оруулж байна? За яг үнэнгээ хэлэхүү. Бүгдийг зээлнэ. Нэг төгрөг авахгүй. Бүр 100 төгрөг үлдээхгүй авдаг. Ээж тэрийн гар дээр нэг 100 мянган төгрөг ирнэ тэрвэрээ тэгэл одоо айгу ах дүү нарээ татаж хангаад хоол ундыг аваад түгээр үнэхээр нэрээ нар дээр ямар голон гараад сууж гуйл гуйж байгаа юм шиг өдөр тэгэх тусам ихсэж байгаа хараа л та. Миний ээжийн ээж аавын аав нарын хурааж хөрөмжлөсөн мөнгө та нарын халаасанд байгаа юм шүү дээ.